хүртэл мөдөө сарлын урдлын үг яа да тийм над хаач яа да нарийнх нь арай том юм аа. За энэ нэгдэх нь юу ч вэ? Энэ хоёр. Ямар та олоо энэ хасаа юм. Яг ярьснаар боллоо тийм шүү. Сүртэй том байгаа штэ. Хөөх ямар амар том аа. Энд тийм эвэргүй штэ. Энэ онцгийн шиг. За зогссоо. Энд тийм холоос тагцад очиж байгаа гэж. Болов шүү. Тэш ярах юм. Хөөх. Одоо итэр муу санаар яадаг. За тэр дэш өсч юм. Оо хаан ээ. Аа тэр гэж. Нэг нь хайч. Дөрөв дэш гарч бүр дээр. Одоо яг тэрний чи харалтаа дээр. Нэг дээр нь тогсцсон. Тэ хөдлөж чинь. Аа тийм ээ. Хар юм. Тэр дээдлэн бүр мангар том юм тий. Хойдхон том байсан шүү. Өгнөө хэжүүд амар том гэж.